Сайхан семинар боллоо. Үргэлжлүүлсэн их баяртай. Анх удаагаа оролцож байна. Үл хөдлөх хөрөнгийн талаар ерөнхийдөө мэдээллүүдийг авч чадлаа. Бас энэ барилгын материалын үйлдвэрлэлийн тал дээр төсөл одоо төслийн хэрэгжүүлэх гээд тэгээд ажилд орцсон нэг л төслөө бичицгээгээд л судлаа шинжилээд байж лээ. Тэрэнд бас их дөхөм одоо хэрэгжүүлэх үз тийм ээ. Мэдээллүүдийг бас эндээс авч чадлаа. За, семинар бол цаг үе болсон сайхан семинар болсон байна. Яг одоо барилгын салбарын зах зээлийн чиг хандлага, ерөнхий одоо судалгаа те энэ юмнуудыг бол бас хийгээд ер нь бол 12 онд, 13 онд ямархуу прогнозтой байх вэ гэдэг бол судалгааны дүн бас тодорхой харуулчлаа гэж ойлгож байна. Тэгээ мэдээж энэ дээр бол барилгын компаниуд бүгд одоо бас өөр өөрсдийн зүгээс өмнөлт дүгнэлт хийж таарна. Эргээд бол энэ Master Property компаниуд өөрөө бас судалгааны чиглэлээр илүү дэлгэрэнгүй одоо барилгын салбарынханд хандсан ийм сургалт семинарыг явуулж байвал бас зүгээр гэж санагдаж байна. Тэгээ энэ утгаараа бол энэ бол эргээд барилгын салбарын чиг хандлага өөрөө тийм ээ бас янз бүрийн уналтанд орохгүй байх ч гэдэг юм уу, эсвэл тухайн зах зээлийн дохио өгж байгаа одоо сигналыг маш хурдан анхаарч одоо арга хэмжээ авах ийм бололцоо нөхцөлийг бас бүрдүүлэх боломжтой юм гэж харж байна.